like a shy, thought that I could chase you with the cold. Good sales, net, which went over a minute. Avara, Sama, давай. Not a horma during good sales and toots. Hey, net, Nicotova. But I went into Honach Botogon, Tia Hotta Hitch. Sounds, that's a shower. In horma during good sales and toots, Lord, Gronsagach sneak or Rotsa or Rajasle. Үгэрцэнүүд маань юм урт ургасан байна. Цукини арай ургаж дуусаг үхтээ зүгээр. Аюу гоо юмдтай жижигэн багтлын гоо юмдтай. Манай малича гэдэг юм слив боловсрсан байна. Аюу гоо чихэрлэг амттай. Тэгээ помидорнууд маань хэд том ургаад унаад байгаа учраас би түгээд авчлаа. Энийг сэрүүхэн газар байлгаад тахаар явандаа өрөөлөн. Тэгээд энэ хавар болохоор юм эми ургамлууд төвчрлэмний жоохон хоолоо өвтцэн. Энэ болохоор розмарин гэдэг буцалгаад хоолоонд удаа эми ургамал шүлтэй олон ламлагч маяар хэрэглэсэн ч болно. Укроп, яншуй, тэгээ петрушка, энэ л бол сэлдэри, буюу сэлдэри. Манайх юм нарийнхан мочиртайг тарьсан байгаа энэ жил. Тэгээд энэ л улаан манжингийн навч салаад нь хэрэглэнэ. Маш их витаминлаг, маш аминд юм. Ихтэй базилик. Базиликэнд би маш их дуртай, тав хүн мэдчихэе. Тэгээд нэг ширхэг перец ийм том болсон бахаар навчлаа. Бус нь арай жижигдүү байна. Перец ямар ч байсан жоохон том болоод ургачиг жижигээр навчхаар бас хайран. Тэгээд ийм мята авцгалаа. Мята буюу ийм мелиса гэд ногоон цайнд хандалч уудаг ийм ургамал. Бас стресстэй үед тайвшруулдаг. Ер нь айгүй эрүүл мэндэд сайн. Энэ болохоор минт. Минт болохоор хоёр төрөл ургаж байгаа манад. Нэг нь ийм том сагдлахаар зүгээр ундаа жүүс хийхэд хэрэгжилж байна. Энэ нь болохоор цайны минт чирэл нэрлдэг юм жижигдүү. Аюу гай үнэртэй гэртээ зүгээр ингээд устай савнд хийгээд тавьсан ч болно. Тэгэх юм бол үнэр нь гэрээр дүүрэн аюу гай маш сайн тайвшруулдаг юм. Мята англиар минт гэдэг цагаан га гэхтээ биш ямар ч усан га. Тэгээд иймэрхүү юмнууд авчирлаа. Бидгээ саяхан ойсон ууданда хүнсээ авч байгаа. Дэлгүүрээс банан авсан. Тэгээд ийм авокадо авлаа. Намаг мессенжерээр та энэ ногоонуудаа яаж бэлддэг вэ гэдээ асуусан. Маш амархан. Би бол олон төрлийн юм хойлж утгаа тэгээд бэлдээд байх дургүй. Ерөнхийдөө ногоог аль бол хурдан болох. Тэгээд хялбар аргаар бэлдэх юм бол витамин илүү хадгалагдаж үлддэг гэж уншсан. Тэгээд цукинигийн бол би шууд ингэ бэлдчихдээ шүү дээ. Бүхлээр нь дундуур нь зүсээ зүсээд тэгээд авслаа л оливэн тос. Энэ бол хорлуун, энэ бол хамаацсан дээр ургасан ногоон перц, энэ улаан перцийг бол би худалдаж авсан. Тэгээд энэ болохоор хаш, хашийг яг ялгаагүй зүгкэний шиг. Тэгээд энэ болохоор брокколи. Брокколигоо би шууд угаагаал, тэгэл урт туртаар ништэй нийцэм байгаа. Шин нийдэж болдог шүү хүмүүс, шин нийддгүү хайдэм билээ хайран. Гэшиндээ бас витамин байдаг ялгаагүй. Тэр үтгэл түүгээр нь салааттай хүртэл холж ийддэг. Энд дэх нь боролцнууд нь сая шарах шүүгэнд ингээ шаргадчих шиг боллоо. Йоо өмнөний өнөрөнд нь болоод өөрөө шүүс асгараад ярихсан чи. Стэсори. Тэгээд өөртөө төслөн дээр органик ургуулсан учраас нэг хүчиргүй цэвэрлж мэвэрлээ. Тэгээд сэжиглээд авах юм бол баахгүй. Дээдлийнх нь боролсон гэсэн бол өчигдөр өөрөө өгөрцөгө давсалж өргсөн энэ байна. Одоо болцсон байна. За энэ өгөрцөгийг давслах маш амархан. Өөрийнх нь шүүсэнд давсална шууд 500 грамм өгөрцөө угаагаал хальсалхгүйгээр шууд гэрчээд гэрчээд илүүдэл хэсгийн зүгээр авч хаяад үндсэн хэсгийн сүржүүд үзүр хэсгийн. Тэгээд 3-4 ширхэг чеснок буюу юу сармис арилгаад давслаад тэгээд зарим нэг бусад юм ногоо нэмж болно яин шүү мэн шүү. За энд болохоор миний маханд амдлсан амтлагчнуудыг одоо харуулах гэж тавьсан. Өнөөдөр өдрөө олонд бол дахиад юм бах бэлдсэн байгаа. Тэгээд энэ болохоор миний өчигдрийн хийсэн салаад. Салаадны жур Facebook дээр ч байгаа, YouTube дээр ч байгаа та нар өөрсдөө ороод харж болно. Энэ болохоор гречиский салаад. Ийм сиртэ бислэгтэй, давстай бислэгтэй. Тэгээд энэ маханд болохоор юу юу орсон талаар одоо хэлэх гээд сэрэлсэн халуун байгаа учраас уурн гараа тань тагэлчих. Энэ махыг амтлахын тулд би ийм базилик ашигласан. Хатаасан. Шинэ базилик ашиглаж болно. Шинэ базилик маань цуслан дээр байсан. Тэгээд би өчигдөр авчирхаа мартчих. Өнөөдөр анх удаа ийм зира нэмж үзлээ. Энэ болохоор маханд хийдэг будаатай ургант хийдэг амтлагч. Тэгээд хар перц жоохон нэмсэн байгаа. Ерөнхийдөө ингээл л өөр нэг юм нэмээгүй энд. Тэгээд хамгийн гол амтлагчуд бол цүцгий, гурван албаг,
ийм амттай давс надад байгаа. Органик дотор бүгд янз бүрийн юм хатаасан ногооны уртстай. Тэгээд ийм соус нэмсэн байгаа. Бас органик. Сүн цаг болж байна. Тэгээд гадаа салхилж байна. Бороо ороод өнөдөр ийм шалбаг тогтоод. Сүн цаг гэхэд гай үгээтэй байна. Гэхдээ одоо ер нь уудахгүй. Эрт харанхуй болж эхлэх баха. Ай, тая. Тая. Нэг ара цаа ол усан дотор ашиж гიშгээд тахтай ахтай. Ямар хөө байна? Йопчул. Хаа урах юм бол нөгөө томчууд нь энэгээр гүйж тоглоод байгаа байхгүй юу? Цухтаагаад нөгдөж тоглоод. Тэнгүүд нөгөө төлөө хайгаал яваад байгаа юм. И вот так вот рассыпем, чтобы был порошок. Вот. Потом добавим. Эний миг аваад үүрүүлнэ гинэ. За, Вовко өнөдр юм набор авсан. Хими. Потом добавим раствор обычной воды. Давай, делай. Вот сюда вот. Дай сюда. А потом Нихай миг хийгээд юм цинхэр болсон байгаа. Одоо дараагийн шат нь юм. Хавилтах юм ээ хийх ёстой. Потом добавим синего красителя. Давай. Натуральный синий краситель. Вот сюда вот добавим. И потрясем. Потом вот эту вот смесь. Всю. Всю. Ой, зеленеет. Ну, а другой цвет должен получиться. Да. Видишь? Это всего. Желтый даже получается. Смотри, делай. Желтый цвет даже получается. Шарунг, ты надо унгун салигдад. Улан болох, ногоон болохстай дараа нь улан, дараа нь шар болохстай байна. Хүү маань сүүлийн үед жоох өгөнд орохгүй. Өгс өрөө дуурлаад харна бэ. Сэтгэл зүйчдийн маргаар. Ерөнхийдөө сэтгэл санаа нь ямар байгааг нь туршиж үзлээ. Тэгэд энэ зургийг болохоор графичскер рисун гэдэг. Ямар ч гэсэн багс өгөөд, будаг өгөөд, цаас өгөөд. Тэгэд юу ч хамаагүй зур, юу ч хамаагүй зур, ямар ч хамаагүй өнгөр гэд хэлээд хүүхэд өөрөө ингэж сэтгэхэд ямар нэг юм зурдаг юм байна л да. Тэгэд хэрвээ өнгөний цогцлол нь тий гэгээлэг гоё өнгөнүүд байхan бол хүүхдийн сэтгэл санаа зүгээр ок байна гэсэн үг. Ямар ч байсан сэтгэл хангалуун байна гэсэн үг. Наара айгүй гоё гоё өнгөнүүд зурсан багт сонгосон багт. Тэгэд өнгөнүүдийн хооронд хавцал энэ төр нь дүгндийн байна л да. Тэгэд яг би өөрөө энийг тайлж унш сайн мэдгүй болохоор ямар ч байсан хараал айгүй гоё зураг зурсан байна. Тэгээд та бүхэнтэй хуваалцаж гин хэрвээ та бүхэн бас ингэж мэдмээр байгаа бол ингэж хүүхдээ зураг зурулж үзээрэй. Юу ч хамаагүй заавал тэр гэр зурвал зур гэхгүйгээр юу ч хамаагүй ингэж зуруулад тэгээд сонгосон өнгөнийх нь байдлаас харж агаад хүүхдийн чинь сэтгэл санаа ямар байна гэдгийг дүгнж болдог гэсэн шүү. Энэ бол миний үг биш, шин сэтгэл зүйчдийн үг. Тэгээд хэлбэр дүрс олон юмнаас шалтгаалдаг. Хэрвээ дандаа бараан голдуу тийм өөдгөртэй өнгөнүүд сонгосон байх юм бол хүүхэд жоохон дэ сэтгэл гонсгор тиймэрхүү байна гэсэн үг юм лээ. Хүүхэдтэйгээ ярилцах хэрэгтэй гэсэн үг. А миний хувьд бол хүү маань дэжгүй байгаа юм байна л гэж ойлгож чинь. Ер нь л одоо 8 нас үргэж байхад нэг сэтгэл санаагаар удаад гонсоогоод байх юм уугаас байхгүй л байх л та. Ямар ч яшин туршиж үзлээ. Надад л аягүй таалагдлаа. Та бүхэн бас туршаад үзээрэй. Өглөөнийминд ман хөрөчгдөр ийм том цэцгийн баглаа авчирч өгсөн нь тэгээд энд баг бүч чинь ширхэг сарнаа авах шиг байна. Амьд цэцэг учраас амар хүнд баг 3-4 кг. Like a shy, thought that I could chase you with a cold evening. Let a couple years water down how I'm feeling about you. And every time we talk, every single word builds up to this moment. And I gotta convince myself I don't want it, even though I do.
You could break my heart in two, but when it heals, it beats for you. I know it's forward, but it's true. I wanna hold you when I'm not supposed to, when I'm lying close to someone else. You're stuck in my head, and I can get you out of it if I could do it all again. I know I'd go back to you. Got it right, playing and replaying old conversations, overthinking every word, and I hate it cause it's not me. And what's the point of hiding? Everybody knows we got unfinished business, and I'll regret it if I didn't say this isn't what it could be. You could break my heart in two, but when it heals it beats for you. I know it's forward, but it's true. Жуан өнөөдөр пастагийн энд ногоогш хэлсэн перец манай цэнээр ургасан цукинийн үхрийн мах татсан мах гэж байна. Энд юм паста гомын чонж байна. Тэгээд салат хийм махаа болохоор юм томатны соусаар амтална, цэцгээр амтална. Гур альбах томатны соус, гур альбах цэцгээ, хар перец, базилик, нэг бүтэн помидор, цукини, жинжу. Маха өөрийнх нь шүүсэнд болгосон шүү 15 минут. Тэгж жагаад бусад амтлагчудаа нэг. Миний өнөөдөр хааллаа. Нэмээд сонгон оливын тос хоёр хийсэн байгаа шүү. Сарим соль хийсэнгүү хүүхдүүд идэх учраас. Тэгэхээр энийг паста гэхээсээ илүү бусад гурвалжин будаа, цагаан будаа гэд ямар ч гарнертай ойлоод идэж болно. Түмсний нухстай ойлж идсэн ч болно. Тэгээд би энийг ингэж хийгээд өргөчөндө ээждэг ба. Өчигдсэн 2-3 өдөр бол идэнэ. Break my heart in two, but when it heals it beats for you. I know it's forward but it's true. Won't lie, I'd go back to you. You know my thoughts are running loose, it's just a thing you make me do. And I could fight but what's the use? I know I'd go back to you. I wanna hold you when I'm not supposed to, when I'm lying close to someone else. You're go back to you. I'll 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 go back to you. I know I go back to you. Сайн байна уу? Хэрвээ та бүхэн миний Facebook group дээр гишүүнээр оролцож байдаг бол миний хамгийн сүүлд оролцсон Кларанс Рашаас зохион байгуулсан 37 оны онлайн марафоны талаар мэдээлэл авсан баг. Энэ марафонд оролцоод би 3 дугаар байр эзэлсэн байгаа. Тэгээд яг одоогийн гарч байгаа бичлэг болохоор хамгийн сүүлийн финалийн шатны видео обзор буюу видео сэтгэл текст байсан Кларанс Раша сайт дээр энэ даалгаврыг биелүүлсэн байгаа. Та бүхэн харж байна. Тэгээд ямар ч юм цахиалах хийгээд ирсэн бүтээгдэхүүнүүдэд би танилцуулж байгаа. Хэрвээ та бүхэн Кларанс бүтээгдэхүүний талаар сонирхмоор байгаа бол зүгээр сонирхолтой болвол тусдаа би дараа бүх бүтээгдэхүүнийхээ талаар тусдаа дэлгэрэнгүй бичлэг хийж оруулж байна. Ер нь ямар ямар чанартай, ямар ярсэн тохиромжтой, ямар ямар бүтээгдэхүүнүүд байдгийг гэдэг талаар. Ямартай ч энэ марафонд оролцсноор би маш их юм сурж авсан байгаа. 5-6 төрлийн бодолт хийж сурсанаас гадна
хэрхэн арьсаа зөв арчлах, өглөө оройдоо хэрхэн арчлах гэд нэмэлт дэлгэрэнгүй мэдээллүүдийг зохион байгуулагчдын маань зүгээс бидэнд үргэлж илгээж исэн. Тэгээд нэг давуу тал нь гэвэл бүх бүтээгдэхүүндээ 50% хөнгөлөлттэй, дээрээс нь оролцогчдод гэд тусдаа билегтэй промо код буюу тусдаа кодууд байнгын үйлж исэн бидэнд. Тэгээд цааш тач гэсэн ийм конкурсод оролцож ий гэсэн итгэлийг бас олж авсан байгаа бэ. Дэлгэрэнгүй мэдээлэл бол Instagram дээр Clarence Rasha гэд орох юм бол 424 бүтээлүүд байж байгаа. Хэдэн хүн оролцсны сайн мэдгүй нь 200 хүн оролцсон баг. Тэгээд маш олон бүтээлүүд ирсэн болохоор би өөрийгөө байр эзлэнэ гэж нэх найдаагүй. Тэгээд юу ч гэсэн 3 дугаар байр эзлэнтэй маш их баяртай байгаа нь маш том амжилт гэж бодож байгаа. Яг л бусад мэрэгжлийн мейкап артистууд ч гэсэн оролцсон юм байлээ. Удаж онлайн сертификат авчихсан одоо бэлгийн үлээгээд байж байна. Бичлэг үзэн маш их баярлалаа. Тэн удах гүргэд олцгаа баяр таа.